За, өнөөдөр нэг сайхан монгол зоогоо зооглоё гэж бодоод говийн цагаан гэдэг сайхан брэнд зоогийг хийсэн байна манайхан. Монгол сайхан эдээ ундаа болох айрагнаас авал хүйтэн айрагнаас. Айраг бол үнэн гоё. Одоо гоё зүсэж үзвэл шүл мөлтэй, шүл нь асгарч ш. Шүл нь асгарч. Шүл мөл асгаралт юу вэ? Миний хүү байсан бол шүл уух дуртай. Шүлийг ой. Зүсэж үзүүлнэ. За, хүү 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 хүү. Анх удаа хийж үзсэн болохоор ингээ бас махаа жижигхэн одоо хийсэн ч бас жоохон бутраад байд юм байна. Тэгэхээр дараагийн удаа жоохон том том махтай хий гэж бодож байна бас. Хорхоныгоо махтай жоохон хольж зооглоно.